Эрхэм монголчуудаа улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ миний бие Жанжин Сухбаатарын талбайд иргэдтэйгээ хамт жагсаж улс төр уулуурхаа шүүх хууль хяналтын байгууллагыг бүхэлд нь барьцаалсан манан бүлгэлэлт үгүй гэж хэлж авилгад барьцаалагдсан 30 жилийг зэгцэлж шударгаас тогтсон шинэ 30 жилийг эхлүүлэхийн төлөө ордон дотор хүч мөхсдөл олон нийтийн дэмжлэг авч тууштай тэмцгээ илэрхийлж байсан билээ. Ард түмэнтэйгээ хамт төрийн мөнгөөр Эрдэнэ төлбөрийн 49% улсын их хурлын эрх мэдлийг алгасан завшсан хулгайг таслан зогсоож дархан төмөрлөг хөтлийн цементийн үйлдвэрийг олон нийтийн өмчлөлд эргүүлэн авч энхүү хэрэг шүүхэд шилжиж чадлаа. Ард түмэнтэйгээ хамт баялгаа ашиглуулсны эцэст 22 тэрбум ам долларын өрөнд оруулсан Дубайн хулгайг таслан зогсоож Монголын талд ногдох 2.3 тэрбум ам долларын өрийг тэглэж гатсан байсан гүний уурхайн бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлж бас чадлаа. Ард түмэнтэйгээ хамт улсынхаа нэрээр бонд босгож бүлэглэлийн зарчмаар хувааж эх орноо дампууруулсан хөгжлийн банкны хулгайг илчилж 805 тэрбум төгрөгийн чанаргүй зээлийг эргэн төлүүлж Чингис бондын 2 тэрбум ам долларын өрийг бүрэн төлж хөгжлийн банкны хулгай асуудлыг шүүхэд бас шилжүүлж чадлаа. Ард түмний төлөөлөл болсон улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газар Эрдэнэт таван толгой компани 6 сарын хугацаатаа онцгой тэглэм тогтоож нүүрс тойрсон хулгайн асуудлыг олон нийтэд ил болгож өнөөдөр амаргүй нөхцөл байдлын дундуур энэ тэмцэл үргэлжилж байна. Эрдэнтийн 49% оюу толгой, хөгжлийн банк, таван толгой, Эрдэнэт таван толгой зэрэг Ирх ашигын зөрчигдсэн авилгачдын амин тэмцэж бүх хүчээрээ засгийн газар руу иргэн нотож бүгэ бүрэн ойлгож байна. Нэг цаг хугацаанд олон авилгын хэрэг давхцан шалгагдах нь улс төрийн хувьд эрсдэлтэй гэдгийгч би гүнээ ухамсарлаж байна. Нүүрсний хулгайг эсэргүүцэж шударгаасны төлөө жагсаж би ард иргэдтэй баярлалаа. Хэрвээ энэ тэмцэл байгаагүй бол бид ордон дотор хүч мөхсдөх байсныг бас нуухгүй. Яагаад гэвэл Монголын экспортын 93%-ийг уул уурхайн бүтээгдэхүүн тэр дундаа нүүрстэс бүрдүүлдэг бол 5-7 ордон нүүрсний нийт экспортын 50%-ийг дангаараа бүрдүүлдэг Монголын нийт ард түмний баялаг юм аа. Тийм ч учраас уул уурхай тэр дундаа нүүрс тойрсон далд эдийн засаг тэдний төлөөллийг хангасан улс төр бизнес хууль хяналтын байгууллагын сүлжээ ам бөхтөө өнгөрсөн 30 жил оршин тогтнож байна. Энийг л би нам дамансан манан бүлгэлэл гэж томьёосоор ирсэн. Зэсийн лоурийг шалгах их хурлын гишүүдийн саналтаа би бас санал нэг байгаа. Нүүрс болон зэсийн суцыг авилгаас бүрэн чөлөөлөхгүйгээр Монгол улс хөгжил дэвшлийн тухай иргэдийн баян ядуугийн ялгаа хэд гүнзгийрсэн орлогын тэгш бус байдлыг арилгах тухай ард түмний сонголт мөнгнөөс ангид байж шударга төр засаг байгуулах тухай үндсэн хуулиндаа тунхагласан хүмүүнлэг иргэний арчилсан нийгмийг цогцлох тухай ойлголт байх ямар ч боломжгүй нь гашуун бөгөөд бодит үнэм билээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улс шинэ үндсэн хуулиа баталж арчилсан тогтолцоон шилжснээс хойш яг 30 жилийн хугацаа өнгөрлөө. Арчлын 30 жилийн заагт дэлхийн тахныг хүндрүүлсэн цар тахал дайн зэрэг томоохон сорилттой та бид хамтдаа нүүр толлоо. Нэг үгээрэлбэл бид нар асуудлыг агуулгын хувьд харах зайшгүй шаардлагатай нүүр толж байна. Хэлбэр аливаа асуудлыг аргацаасан гал унтраах байдлаар цаашд явах боломж улам бүр хомсдож байна. Монгол улс тусгаар тогтнол бүрэн эрхт байдал арчилсан парламентын засаглалыг хамгаалж шинэ 30 жилийн эхлүүлэхийн тулд дараах 3 эрх зүйн суур өөрчлөлтийг их хурлтай засгийн газар хамтарч хийх шаардлагатай байна гэж үтж байна. 1. Орлогын тэгш бас байдлыг арилгах. Монгол улсын эдийн засаг 1992 оноос хойш 17 дахин тэлсэн ч иргэдийн амьдралын чанарт дөрвтөө өөрчлөлт гарсангүй. Нэг үгээрэлбэл Монгол улсын баялаг хэсэг бүлэг хэдхэн хүний гарт шударга бусаар төвлөрч уул уурхайн баялаг иргэдийн амьдралд бодит орлого болж чадсангүй. Засгийн газрын уул уурхайн далд эдийн засгийг ил болгохын төлөөх тэмцэлч үүнтэй холбоотой юм аа. Миний би өнгөрсөн 7-р сард тавилгалтаа тэмцэнэ гэдэг бол бид өөрөө өөрсдөө мөн намынхаа журмын нөхөртөөч тэмцэх үг гэж хэлж байсныг санаж байгаа үзье. Авилгалтаа тэмцэхэд намын харьяалал огт хамаагүй. Авилгал бол Монголын төрд боломтлсон хор тавдар юм.
хор тавдрыг мэс заслын аргаар өвдөлтөгч имжлэхгүй бол архагшин боглож эцсийн шатанд орж арчилсан Монгол төрийн амин төрх аюултай. Хэдийгээр хувь хүний хувьд олон дайсантай болж байгаа ч ард түмний ирээдүйн боломжийг боомлсон авилгын гинжийг таслахын төлөө зүтгэх нь Монгол улсын ерөнхий сайдын журам дүүрэг юм аа. Авилгад арилаагүй цагт орлогын тэгш бос байдал бүрэн арилахгүй. Орлогын тэгш бос байдал арилаагүй цагт Монголын ардчлал доглон байсаар байх болно. Энэ агуулгаар уул уурхайн биржийн хууль, төрийнч дүүлтрийн газруудыг олон нийтийн эзэмшилж шилжүүлэх багц хууль, баялагын сангийн тухай хууль, хуримтлын нэгдсэн сангийн тухай хууль зэргийг Монгол улсын засгийн газраас ойрын өдрүүдэд улсын их хурлд өргөн барьж хилцүүлэх болно. Хоёрдугаарт иргэний төлөөлөх эрхийг хангах тухай. Монгол улс бол парламентын засгалтай харьцсан улс билээ. Парламентын суурь үндэс нь нийт ард түмнийг төлөөлсөн бага ард түмэн байх төлөөллийн зарчим юм аа. Харамсалтай нь орлогын тэгш бус байдал тогтолцооны гажуудлаас улбаалж парламентыг иргэний төлөөллийн байгууллага гэхээс илүүтэйгээр дарга ангийн төлөөллийн мөнгөтэй хүмүүсийн байгууллага гэж ойлгодог болсоор утлаа. Энгийн иргэн хоёр том намын гишүүнчлэгүү иргэний сонирхлын төлөөллүүд багш, эмч, инженер техникийн ажилтнууд, сэхэтнүүд, малчин тариаланчд, оюутан залуучууд, ахмад дунд үеийнхэн, хөгжлийн бэрхшээлтэй иргэд үйлдвэрчний эвлэл болон ажилчдын төлөөлөл, нийгмийн цөөнхийн төлөөлөл парламентд сонгогдох нь өдрийн од мэд ховор байсныг өнгөрсөн 30 жилийн статистик түүх хангалттай нотолно. Ардчлал бол эрх мэдэл, эд хөрөнгө, хэд цөөнхөд төвлөрснийг эсэргүүцэж гарч ирсэн засаглалын хэлбэр билээ. Энэ утгаараа парламентын ардчлал бол төр иргэн хоёрыг холбосон төлөөллийн төв байгуулаг бүрэн төлөөлөх ёс зүйн өндөрлөгийн тухай ойлголт билээ. Тийм ч учраас сонгодог парламентын засаглалыг төгөлдөржүүлэх зорилгоор үндэсний их зөвшөлтслийн ажлын хэсэг байгуулж иргэний төлөөлөх эрх, иргэний хяналтах эрхийг өргөтгөх эрхцүүн цог шинжилгээг улсын их хурлын эрхэм гишүүд, улс төрийн нийт намууд, иргэний нийгмийн байгууллагууд ард нийттэй уриалж байна. 3. Хариуцлагын тогтолцоог чангатгах. Монгол улсын эрүүгийн тогтолцоо бол ард иргэдэд хатуу, авилгачдад зөөлөн байна гэж олон нийт шүүмжилж байна. Дуйланд хэрэгүүд шүүхийн шатанд замхарч, шүүхээр эцэлсэн шидэгдсэн хэрэгүүд гадны өмгөөллийн компаниудаар задарч, тэр бумаар хулгайсан лоурчд хэлбаржуулсан зорчмаар зарчмаар ял завшиж гавья байгуулсан мэт олон нийтийн сүлжээнд таавараа тарвалдаж байгаа нь ард түмэн хилэгнэн уурсаж байна. 13-нд алтан бөгчтөд хууль сахиулагчдыг шударгаас тогтоон гэдэгт олон нийт эргэлдэж байна. Зайсангийн амнаас санзаан цуслан хүртэл G класс хөлөглөж тансаг хаусанд амьдэрсэн төрийн алан хаагчдыг орлогоо нотлохыг мөн олон нийт шаардаж байна. Монгол улсын засгийн газраас өнөөдөр авилгал албан тушаалын гэмт хэргийн ялын бодлогыг чангатгах авилгалтаа хийх тэмцлийг гүнзгийрүүлэх бодлогын хүрээнд эрүүгийн хууль болон эрүүгийн байцаан шийдэх хуульд дараах өөрчлөлтийг оруулах нь зүйтэй гэж улсын их хурлд өргөн барьж хилцүүлж байна. Үүнд 1. Авилгал албан тушаалын хэрэгт холбогдож шүүхээр шийтгэгдсэн этгээдийн нийтийн албанд ажиллах эрхийг нь бүх насаар нь хасах, өршөөл уучлал үзүүлэхгүй байх, бүх шатны сонгуульд өрсөлдөх эрхийг хасах. 2. Албан тушаал уруулан ашиглаж авилгалын замаар олсон хөрөн орлогыг гэмт хэргийн хөн хэлцэх хугацаа дууссан эсгээс үл хамааран хурааж улсын орлог болгох. Эрүүгийн хуулийн 22 дугаар бүлгийн авилгал албан тушаалын гэмт хэргийн хэлбэршүүлсэн журмаар хэн шийдвэрлэдэг эрхцүүн орчныг хүчингү болгох. 4. Авилгал албан тушаалын гэмт хэрэг тэр дундаа хахуул авах гэмт хэргийн ялын дэд хэмжээг 5-аас 12 жил байсныг 12-оос 20 жилийн хорих ял болгон нэмэгдүүлэх зэрэг авилгал албан тушаалын гэмт хэргийн ялын бодол гэж чангатгаар тусглаа. Улсын их хурлын эрхэм гишүүдээ энэхүү хуулийн төсөл тусгагдсан өөрчлөлтүүд магадгүй давс мэт шарууг сонсогдож магадгүй. Гэвч аалз мэт бүрхсэн авилгын торыг бид аргадан учирлаж тасдаж хариуцлагатай засаглалыг бүрдүүлж чадахгүй. Монгол улсын ерхий сайдын хувьд хариуцлагатай хийх энэхүү тэмцлээс алхам жоохрохгүй гэдгээ би өнөөдөр дахин хатуу мэдэгдэв. Монгол улсын засгийн газраас өргөн барьж буй эрүүгийн болон эрүүгийн байцаан шийтгэх хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг хилцэн баталж өгнө гэдэгт итгэлтэй байна. Мөнх төнгэрийн хүчнээ дор Монгол төрд шударга ёс ялан мандах болтугай. За одоо төслийн талаар хууль зүйн байнгын орооны санал түгэлтийг улсын их хурлын гишүүн байнгын орооны дарга Лавгийн Мөнхөө хотод танилцуулна. Энд дэр төрж байна.